За би өнөөдөр та бүхэнтэй iPhone утсан дээр 4K буюу 3160-ыг өчнө 2140 хэмжээтэй видео клип бичлэг оруулах тухай зааж өгье. За эхлээд 3 YouTube төсгээ програм татаад за iPhone утастай холбоно. За тэгээ iPhone 14 Pro гэж орж ирж байна. За энэ дээр бол заавал тийм бичлэгээс гадна application зураг, дуу, одоо цаагч хэлний тийм хурдунууд байна. Видеонууд татдаг. За миний хувьд бол видеос руу нороод mplayer гэдэг програмыг application-ыг гаргаж дээр суулгачих хэвээр mplayer Lite гэж байгаа. За mplayer Lite утсан дээр мэн нэг юм хөө 3 клип байна. За одоо би дуучин IU-гийн Celebrity гэдэг энэ дуу компьютер дээр байгаа. Энэ 4K хэмжээтэй байгаа шүү. 4K буюу 4K хэмжээ гэдэг чинь одоо ямар хэмжээ гэлдэг вэ гэхээр 2 дээр харагдаж байна. За ерөнхийдөө 2160 өчн 3840 60 FPS хэмжээтэй л бичлэг 4K бичлэг гэдэг. За тэгээ энийг импортерн дараад select file гээд за миний хувьд бол desktop дээр байгаа. За энэ desktop нь яг Celebrity IU-ийн дуу. За ингээл болоо. Тэгэд өөр бас импорт гэвэл компьютероос утсруугаа хийн, экспорт гэвэл утаснаасаа компьютер руу хийн гэсэн үг. Зураг дуунууд их гэсэн юм уу ялгаагүй. За тэгэд дараа утсруугаа ороод сонсоход за утсан дээрээ mplayer Lite гэж хаягаад саяны татсан дууг утсан дээр тавьж үзье. mplayer Lite Celebrity. За ингээд сонсчихно. За өнөөдрийн бичлэгийг энэ дөрвөөр өндөрлөе дөө. Баяр та.